Сонс, хөгж. Зангиа аудионом танд хүрч байна. Габриель Гарсиа Маркес. Зуун жилийн ганцаардал. Олон жилийн хойно хуранда Аврелио Буэндиа гэгчийн бие Макондогийн оршуулгын газрын хайсны дэргэд буудуулах гэж зогсохдоо тэр жилийн нэгэн үдэш мөс үзүүлэхээр цыганууд дээр эцгийнхээ дагуулж очисныг санаж аваа. Тэгэхэд Макондо хулс шавраар барьсан хоройд навтгар овоохоо бүхий жижигхэн суурин байж хаяагаар нь галвын үеийн амьтны өндөг шиг асар том мүлгэр цагаан чулуун дундуур тунгалаг устдаг гол мэрэлцэн урсдаг байлаа. Ертөнц шинэхэн учир олон юмс нэр усгүй тэдгэрийг дурдах болбол хуруугаараа зан ярилцдаг байва. Жил бүрийн 3-р сард суурны захад норхо цыганы нэгэн овог асар майхнаа шамбууч шүглийн шигних бөмбөрийн пижгних дуунаа эрдэмт хүмүүсийн сүүлийн үеийн бүтээлийг Макондогийнханд үзүүлдэг байлаа. Эхлээд цыганаар соронзон гүр авчирав. Малькедес гэдэг бавгар сагалтай, шувууны савар шиг мойног хуруутай лүглэгэр цыган Македоны рилүү бүтээгчдийн бүтээсэн ертөнцийн 8-р гайхамшиг гэж өөрийн нэрлсэн зүйлийн эдийг олонд чадалцан үзүүллээ. Тэрвэр хоёр төмөр саваа барьж айл айлаар ороход төмпөн хувин хайж ховн байрнаас ховх хонх үсэрч адаас шург хүчтэй татхын аяыг даахгүй цуурж байгаа банзнаас сух сух үсрэх гэж тэмүүлэн байхыг улс хертхийн үзжээ. Алтхосоо огт өнгөрсөн гэж байсан юмс яг ирээд ядчихсан тэр газраас нь гарч Малькадисийн шидэт савааны араас хуйлрын дахна. Тэр цыган испан хэлээр ихэл хазгаа мөрий дуудаж Эдвара гэдэг бас амтай байдгийн гагцгүй тэр юмсыг сэтгэлийг хөдөлгөж чадах хэрэгтэй хэмээн сүртэй гэгчин өгүүлнэ. Үргэлжлэлийг Зангиа аудиогоос.